Өдөргөөс эхэл өнөөдөр ярилцаж хэсэгцгээ албан ёсоор намын дарга төгсөн юм байна. А нэгэн шатраас эхэл намын дарга төгсөн бол бид нар зөвсөлтөд дууслаа гэж ингэж ойлгож байгаа. А одоо нэг цагт бид нар бүлгээ хордуулаад зөвсөлтийн тухай асуудлаар намын дарга сонсно. А мэдээж зөвсөлтөд явагдсан бол өнөөдөр одоо ингэж ерөнхийлөгчд нэг төвшигч өргөн барих үйл ажиллагаа явагдана гэж ингэж ойлгож байна.